Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ удаа тригонометрик функцүүдийн нийлбэрийг үржирийг нийлбэр болгох томьёонуудыг хэрхэн гаргах, холбоотой бодлогуудыг хэрхэн бодох талаар зөвлөгөө өгнө. Нийлбэр ба ялгуурын тригонометрик функцийн томьёонууд гэсэн хичээлдээр эдгээр нийлбэрийн косинус болон ялгуурын косинусын томьёо гаргасан байгаа. Эдгээр томьёонуудын тэнцүү тэмдгийн хоёр талыг харгалзан нэмье. Зүүн гартлыг хооронд нь нэмлээ, баруун гартлыг хооронд нь нэмсэн. Ингээд төсөөтэй гишүүдийг эмхтгсэний дараа ийм хэлбэртэй тэнцэл гарч байна. Үүнийг нэг одоор тэмдэглэе. Энд альфа дээр нэмэх нь бетаг x, альфа сасах нь бетаг y гэж тэмдэглээд харгалзан хооронд нь нэмбэл 2 альфа нь x дээр нэмэх y, хооронд нь хасвал 2 бета нь x-с асах y-тэй тэнцүү болж альфа нь x дээр нэмэх y-ийг хуваах нь 2, бета нь x-с асах y-ийг хуваах нь 2-тэй тэнцүү боллоо. Үүнийг нэг одоор тэмдэглэсэн энэ тэнцлийн альфа дээр нэмэх бета, альфа сасах бета, альфа бетагийн оронд орлуулж бичвэл косинус x дээр нэмэх нь косинус y нь энэ үржиртэй тэнцүү буюу 2 косинусын нийлбэрийг үржир болгох томьёо гаргалаа. Үүнийг 1 гэж тэмдэглэе. Одоо дээрх хоёр томьёогоо хооронд нь харгалзан хасъя. Зүүн гартлыг хаслаа, баруун гартлын ялгуур нь энэ байна. Энэ хоёр нэмэгдэхүүний тэмдэг эсрэг болсон байна. Төсөөтэй гишүүдийг эмхтгсэний дараа ийм хэлбэртэй болж байна. Үүнийг 2 одоор тэмдэглэе. Мөн нөгөө альфа бетагийнхаа оронд x y-тэй орлуулга бичвэл косинус x хасах нь косинус y нь энэ үржиртэй тэнцүү буюу 2 косинусын ялгуурыг үржир болгох томьёо гаргалаа. Үүнийг 2-ын 1-ээр тэмдэглэе. За энд синус функц сондгой гэдгийг тооцсон энэ хасах тэмдгийг энэ аргументэд оруулж бичвэл дээрх томьёо маань арай өөр хэлбэрээр ингэж бичигдэж болно. Үүнийг 2-ын 2 гэж бичье. 2 косинусын ялгуурыг үржир болгохдоо хэрвээ хасагдагчийн аргумент хасагчийнхаас их байвал нэгдүгээр хэлбэрээр нь, хасагдагчийн аргумент хасагчийнхаас бага байвал хоёрдугаар хэлбэрээр нь бичвэл тохиромжтой байдаг. Одоо нийлбэр ба ялгуурын синусийн томьёон дээр саяын хуриултуудыг хий, хооронд нь нэмбэл төсөөтэй гишүүдээ эмхтгсэний дараа ийм хэлбэртэй болж байна. Үүнийг 3 одоор тэмдэглэе. За нөгөө альфа бетагийнхаа оронд x y-тэй орлуулгуудаа бичвэл синус x дээр нэмэх синус y нь энэ үржиртэй тэнцүү болж 2 синусийн нийлбэрийг үржир болгодог томьёо энэ байх нэ. Одоо дээрх хоёр томьёогоо хооронд нь хасвал энэ хоёр нэмэгдэхүүний тэмдэг эсрэг болсон байна. Төсөөтэй гишүүдийг эмхтгсэний дараа ийм болж байна. X y орлуулгуудаа бичвэл синус x хасах нь синус y нь ийм үржиртэй тэнцүү болж энэ нь 2 синусийн ялгуурыг үржир болгодог томьёо байна. Нэг одоор тэмдэглэсэн энэ томьёоныхоо хоёр талыг хоёр туваавал 2 косинусын үржирийг нийлбэр болгодог томьёо гарч ирж байна. За энэ тэнцүү тэмдгийн зүүн гарталд байгаа нийлбэрийг 2 туваана гэдэг маань 2-ны 1-ээр үржилсэнтэй адилхан. Энийг 5 гээ. 2 одоор тэмдэглэсэн томьёо байгаа. Үүний хоёр талыг хас 2 туваавал 2 синусийн үржирийг нийлбэр болгох томьёо гарч ирж байна. Хасах 2 туваасан учраас косинус альфа сасах бетагийн өмнөх тэмдэг нэмэх болж косинус альфа дээр нэмэх бетагийн өмнөх тэмдэг хасах болсон байна. Энэ бол 2 синусийн үржирийг нийлбэр болгодог томьёо. 3 одоор тэмдэглэсэн томьёоны хоёр талыг 2 туваая. Синус ба косинусын үржирийг нийлбэр болгодог томьёо гарч ирж байна. Үүнийг 7 гэж тэмдэглэе. Тэгэхээр томьёог зүгээр шууд хоосон цээжлэх биш, томьёо хаанаас яаж хэрхэн гарч ирсэн бэ гэдгийг
чи өөрөө биеэрээ үйлдэж хийж гаргаж авбал томьёогоо тогтооход утга учиртай хялбар болдог учраас энэ томьёоны гаргалгаагаа өөрөө хэд хэдэн удаа хийж томьёонуудаа тогтоож аваарай. Хоёр тангенсын нийлбэр ба ялгарыг сонирхъя. Тангенс бол синусыг хуваах нь косинус, ижил байртай болгоод нэмбэл энэ хүртүрт хоёр өнцгийн нийлбэр ба ялгарын синусийн томьёо гарч ирж байна. Ингэхээр хоёр тангенсын нийлбэр бол ийм хэлбэртэй бичигдэнэ. Хоёр тангенсын ялгар нь ийм хэлбэртэй бичигдэж болох нэ. Ингээд бодлогууд авч үзье. Бодлого 1. Синус альфа утга 5-3 альфа өнцөг нь тэгээс их 2-ны пигээс бага буюу 1-р мөчийн өнцөг гэдгийг ашиглан косинус альфыг олъё. Косинус альфа 1-р мөчид эерэг утгатай байдаг учраас энд тэмдэг бичээгүй байна. Ингээд косинус альфа утга нь 5-4-тэй тэнцвэг орлоо. Бета өнцөг нь 2-ны пигээс их пигээс бага гэдэг нь 2-р мөчийн өнцөг гэсэн. 2-р мөчид синус эерэг утгатай байдаг. Энд тэмдэг бичээгүй. Энэ хоёрыг ашиглан синус бетагийн утгыг олвол язгуур дор 289-ны 225 буюу 17-ны 15 гарч. Синус альфа дээр нэмэх нь бетагийн утгыг томьёогоороо ингэж задлая. Одоо синус альфа, косинус бета, косинус альфа, синус бетагийн оронд өгсөн болон бидний олсон утгуудаа тавих боломжтой боллоо. Ингээд утгуудаа тавьж цааш бодвол синус альфа дээр нэмэх нь бетагийн утга нь 85-ны 36-тай тэнцвэг болох нэ. Бодлого 2. Энэ бутархайг хураая. За энэ бутархайн хүрдүр нь 2 косинусын нийлбэр, хуваар нь 2 синусийн нийлбэр хэлбэртэй байна. Ийм учраас 2 косинусын нийлбэрийг үржир болгодог томьёо болон 2 синусийн нийлбэрийг үржир болгодог энэ томьёонуудаа хэрэглэнэ гэсэн үг. За энийг нэг удаа ингэж бичиж цаашид ингэж цээжээр нэмээд 2 туваачаад хялбар байна. Төсөөтэй гишүүдийг өөрөөр хэлбэл хүртэр хуваарьтайгаа ижил үржих түүнийг хураасны дараа косинус 4 альфыг хуваах нь синус 4 альф буюу котангенс 4 альф болгоно. 2 дугаарт нь хүртэрт нь 2 өнцгийн синусүүдийн ялгар байна. За бид нар тэгэхээр 2 синусийн ялгарыг үржир болгодог энэ томьёог ашиглая. Энэ томьёогоор үржир болгоё. За ингээд цээжэр нэмээд 2 туваалаа. 80 дээр 40-ыг нэмж 120, 2 туваагаад 60 градус. 80-аас 40 градусыг хасаж 40 градус 2 туваагаад 20 градус боллоо. За энэ синусүүдийн ялгарыг үржир болгодог томьёон дээр заавал энэ хасагдагчийн аргументоос хасна гэдгээ анхаараарай. За ингээд хүртэр хуваарьтайгаа ижил үржигдэн хураагдсны дараа 2-ыг үржих косинус 60 буюу косинус 60-ын утга 2-ны 1 гэдгийг бичвэл илэрхийллийн утга нэгтэй тэнцвэг гарч байна. Бодлого 3. За энэ үржирийг ол гэсэн байна. За 2 синусийн үржирийг нийлбэр болгодог энэ томьёо байна. Альфийн оронд 105 градус, бетагийн оронд 15 градус. За энэ томьёогоороо бичиж эхлээд 2 ялгарын косинус байна, хасах нь нийлбэрийн косинус байсан. За энэ синусүүдийн үржир учраас аль аргумент нь их вэ? Ихээс нь хасна гэсэн үг.
Ингээд томьёогоороо бичлээ. Хасаад синус 90 градус косинус 90 градус энд косинус 120 градус. За косинус 90 градусын утга бол тэгтэй тэнцүү, косинус 120 градусын утга нь хасах 2-ны нэгтэй тэнцүү байдаг. Гэдгийг тооцоо бичвэл илэрхийллийн утга нь 4-ний нэгтэй тэнцүү боллоо. Бодлого 4. Энэ үр жирийг ол гэсэн байна. Бид 2 косинусын үр жирийг нийлбэр болгох томьёо гаргасан. Энд 3 косинусын үр жир байна. Тэгэхээр бид 2-ыг нь сонгож аваад энэ 2-ын үр жирийг нийлбэр болгодог томьёогоо ашиглая. Өөрөөр хэлбэл энэ томьёо 2 косинусын үр жирийг нийлбэр болгохдоо энэ томьёогоор бичнэ. Хоёулаа косинус тэгээд дундаа нэмсэн байна. За тэгэхээр косинус 10 градусээрээ косинус 50 градусыг үржихэд косинус 70 градусыг томьёо ёсоор үржир болгон бичсэн байна. Нийлбэр нь 120 градус, ялгуур нь 20 градус байна. Энэ хоёулаа косинус учраас аль ихээс аргументоос нь хасчиж олно гэсэн. Ингээд косинус 120 градусын утга бол хас 2-ны нэгтэй тэнцүү байдаг. Учираас энд хас 2-ны нэгийг бичлээ. Хаал задлан үржүүлье. За ийм хэлбэртэй болж байна. Одоо энэ үржир дээрээ мөн нөгөө 2 косинусын үржирийг нийлбэр болгодог томьёогоо ашиглан бичье. Энэ 2 косинусын үржир байна. Тэгэхээр 2-ны нэгийг үржих нь энэ хоёроо нэмээд 30 градус хасаад 10 градус болсон. За косинус 30 градусын утга нь 2-ны язгуур дээр 3 байдаг. За энэ хоёрыг үржүүлээд 4-ний 1 болсон байна. Одоо 4-ний 1-ээрээ хаалт задлан үржүүлье. Ингээд энэ 4-ний 1-ийг үржихэд косинус 10 ба хасах 4-ний 1-ийг үржихэд косинус 10. Энэ хоёр харилцаа устдаад 8-ны язгуур дээр 3-тай тэнцүү болж байна. Ингээд дараах бодлогуудыг биедан бодож үзээрэй. Танд амжилт хүсье. Баяртай.